За сайн байна уу сонсогчдоо. Та бүхэндээ өдрийн мэнд төргий. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжцгээ урайтай баялаг бүтээгч подкастын маань шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ерөнхий бэнд итгэгч сарнай цэцэгт мэдчилгээ. Өнөөдрийн олзөгчөөр GNDA Mining компани үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Монголын хөлбөмбөгийн холбооны анхны эмэгтэй дэд ерөнхийлөгч хүмүүнлэг нийгмийн үлсийг өрнүүлэгч манлайлагч хадагтай аз жаргал урилгаар оролцож байна. Баярлалаа. Бас та бүхэнд бас баярлалаа. Ийм сайхан нэвтрүүлэгт оруулж байгаад GNDA компаниг бас 17-наас үүсгэн байгуулад тэгээд бас залуу эмэгтэй одоо лидерийн одоо манлайллын одоо нэгэн байхаас ангиж одоо өсч мөрөөдөж явдаг. Яг нь залуучуудаас одоо их сургамж одоо өгч ажиллахыг хичээдгээ. Энэ Европ технологичтэй өөрөө ч одоо модийн одоо компани тийм Европ технологиор үйлдвэрлэж байгаа. Монголд одоо ажлын байрыг бий болгоод үндэсний үйлдвэрлэлийг ингээд дэмжиж явж байгаа тийм. Ер нь хэдэн оноос энэ бизнес руу яг орв? Анхны бизнесийн гараа яг яаж эхлэв? Яг би сүүлийн 10 жил гаруй одоо яг энэ тавилгын бизнес дээр ажиллаж байгаа. Туршлага хуримтлуулаад анх Монголд бол 2011 онд Монголд эргэж ирсэн байдэ. Сургуулаа төгсөөд 18-таа Монголоос ер нь гарсан. Тэгээд 2011 онд Монголд одоо бүр мөснө буцаж нөөж ирээд. Тэгээд их сургууль багшлж байгаа. Тэгээд Kitchen Hall гэдэг одоо маш том одоо тавилгын салбарын манлайлагчтэй том төвчэй маань байна. Kitchen Hall анх гадаад харилцаагаар нэ одоо альтны дарга гадаад харилцааны менежер маш олон одоо альтны тушаал дээр байсан. Тэгээд тэнцэнээс ер нь маш их юм сурсан. Тэгээд анх олон зөвхөн гадаад харилцаа гэж байж байгаа тавилга өөрөө яагаад сонирхолтой санагдаад тэгээд тэр олон өнгөн дээр тоглолтог тий маш олон бүтээлч инженер залуучууд ажилладаг. Тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө тавилгын одоо ер нь салбарлуу одоо нэвчүүлт орсон да. Ер нь өглөө эрт их ажиллая хэлдэм бай, тий. Өнөөдөр бас хоёлаа ингээд 7 цагт бас энэ сарын цэнтгүүдэд уулзж байна, тий. Өглөөнийхөө цаг кофег бас натаа дуужаад баярлаа хоёлаа. Цаг кофе ууж олно. Би бол зөгийн батлаас өглөө хөвслөө ууд, тий. Тий. Тэгээд ер нь энэ бизнесээ эхлүүлэхдээ яг санхүүжилт айгуу чухал штэ нэг шинэ бизнес эхлүүлэхэд тий. Тэгээд энэ өөрийн хөрөнгөөр эхлүүлж ирсэн юм уу эсвэл одоо ямар нэг одоо зээл одоо банкнаас юм уу хуу хүнээс юм уу ээж аваас ч юм уу одоо яаж анх ингэж бизнес эхлүүлж ирсэн юм санхүүжлэл ялцсан юм байна. Би нөгөө хувцас эзэм шигтэй. Тэгээ ганцорог гээд найзтайгаа хамтраад одоо энэ GNDA Mining гэдэг компани маань яг үүсгэн байгуулагдсан. Тэгээд манай ганцорог захирал маань болохоор ерөнхий нөгөө менежмент дээр нь одоо ажилладаг. Би болохоор яг үүсгэн нөгөө нэр чинь тийм учиртай юм байна шүү дээ. Тэ GNDA гэдэг чинь тий яг байна. Тэргээ жоохон тайлбарлахаа. Тэгвэл GNDA гэдэг ер нь бол яг нэг GA гэдэг үг одоо яг англи дээр гээ бичигдсэн явж байгаа. Тэгэхээр ганцорог аз жаргал гэж байгаа үгний бас хослол гэж бас ойлгож байна. Тэгээ бид нар өөрсдөө яг бит хоёр бол өөрсдөө яг ярьж байгаа брэнд яг бий болгоод хамтдаа энэ бол ерөөсөнд бизнес альва бизнес гэдэг бол одоо хамтын үчээр маш одоо өндөр амжилтанд хүрдэг. Тэгээд хамтдаа бүх юмыг ярь шийдээд тэгээд энэ брэндээ өөрийнхөө брэндийг одоо энэ лого брэнд бүк бас өөртөө бас хамтдаа хийсэн. За боловсрал хааны хэлсэн. Боловсрал Ирланд улсад коллежд анх аялж жуулчлалын салбараар салбарлуу орсон байдээ. Тий. 18-нд ягасан гэсэн тий. Тий, 18-нд Ирланд улстайг зориод тэнцэнэ одоо ажиллаад хөдөлмөрлөө сураад тий маш их зүйлийг сурсан. Жохон байсан учраас нөгөө яг өөрийнхөө зорилгыг мэдхгүй аялж жуулчлалын салбарыг сонирхсан. Яагаад гэсэн чи би өөрөө зүгээр аялах дуртай байсан байхгүй юу? Аялах дуртай байсан чинь тэрийг мэрэгжилгээ ойлгоцсон. Тэгээ. Тийм. Тэгээд одоо аялал жуулчлалын салбарт те ерөөсөө явахт яваагүй байдээ, тий. Тэгээд шал өөр ерөө салбар руу орсон. Аа тэгээд бизнесийн удирдлагаар магистр хамгаалсан. Аа бас Монголд хамгаалсан. Тэгээд тэгээд бас Герман, Италид болохоор бид нар нөгөө тавилгын талаар маш их одоо мэрэгжил дээрлүүлж суралцсан. Хүнд үйлдвэрлэлийн салбар дээр бас нэлээ туршлага хуримтлуулсан. Аа Тиллингтэй ер нь Итали, Германд одоо мэрэгжил дээрлүүлж явж байгаа. Тэгэхээр энэ урд нь хүнд үйлдвэрлэлийг ажиллаж ирсэн гэсэн үг үү? Тэгээд дадлаг хийж ирсэн. Тэгээд дадлаг хийж ирсэн. Тий. Жил болгон ер нь сүүлийн 10 жил бол тасралтгүй Герман, Италид одоо хүнд үйлдвэрлэлийн салбар дээр дадлаг хийгээд явж байна. Дээр нь одоо би бас өөрөө чинь нөгөө Харвардын их сургууль бас сурч эхэлж байгаа гэж сонссон л да. Тэр талаас А яг нөгөө коронавигээд бас нөгөө бидэрт айгүй давуу тал үүсээд
Тэгээд онлайнаар нөгөө хагас онлайнаар сурах боломжууд ингээ гараад ирсэн. Тэгээд Harvard-ын бизнесийн сургуулийн тэгээд нөгөө leadership програмд одоо хамрагдаад явж байгаа. Тэгээд 22 онд бол дуусна. Тэгээд онлайнаар ингээд яваад тэгээд яг төгсгөлдөө яг нөгөө Америк руу бас очиж одоо юмаа гартаж авах юм. Тийм ээ. Тэгвэл гадаадд бакалавр хийгээд Монголдо мастер хийгээд одоо бас докторантур сурж байгаа гэсэн тийм жижиг юм үйлдвэрлэлийн эрхцэн орчныг судалж байгаа. Тий, яг Эрдэнэх сургуульд одоо Зигма профессор дээр тэгээд яг жижиг дунд үйлдвэрлэлийн салбраар би өөр яг энэ салбар дээр ажиллаж байгаа учраас нөгөө сайн муу, сайхан муухай тэгээд болж бүтэхгүй байгаа бүхнийг харж байгаа учраас ерөнхийдөө энэ салбар руу орыг гэж шийдээд хуучин болохоор би нөгөө Оросд аспирантурт одоо яг нөгөө хөдөө аж ахуй эдийн засгаар эсэ. Тэгээд эдийн засаг маань хөдөө аж ахуй маань нэг шууд нэг туршлагатай биш учраас бууж өгдөггүй. Тэгээд яг Эрдэнэх сургууль дээр бас одоо яг жижиг дундын салбар дээр тэгэхээр өөрөө чинь бас хастагдсан дүүрэх хороолтын хүүхдүүдэд англи хэл заагаад тэгээд бас Оросын холбооны улс руу 150-200 олж хүүхдийг энэ хугацаанд ингээд явуулсан байна. Гэтэл тэрэн дандаа scholarship гэдэг. Тэгэхээр бас энэ нийгмийн одоо сайн сандлыг хийдэг ажил ер нь бол өөрөө тийм их идэвхтэй хүн байдэ. Тэгээ ерөнхийдөө аль болохлээр одоо туслая л гэж хичээдэг. Тэгээ залуучуудаа хүүхдүүдээ соёонгийн гэрүүлээ. Яг бол бид нар нөгөө боловсрал гэдэг одоо энэ шинжлэх ухааны салбар Монголд айгүй орхигдсон байна тий. Бид нар нөгөө гадаадад сураад ингээд ирэхлээр одоо нөгөө Монголыг гаднаас нь харж чадчих байгаа байхгүй юу. Тэгээ гаднаас нь харахлаар маа залуучууд маань бол нэлээд хөгжих хэрэгтэй байна. Доод одоо хүүхдүүнээ одоо илүү сурах хэрэгтэй байна. Яг бол тэр нийгэмд одоо миний өөр хөх цог амьдрах байхгүй юу. Тэгээ тэр нийгмийн гой хамтдаа зохион байгуу бүтээхийн тулд ингэж явж байгаа. Бид нар одоо удирдлага академи одоо төрийн захиргааг одоо би бас төгссөн. Тэгээ манах удирдлага академи ингээд 100-110 ингээд нэг хөх ангитай анги байдаг байхгүй юу. Тэгээ бид нар дундаасаа ярилцж агаад найзуудаараа ангийнхнаараа ярилцж агаад төрийн бас байгууллага байгуулад 1000-ийн санаачлах хөгжлийн төлөө гэх төрийн бас байгууллага байгуулад яг энэгээрээ бид нар сургалт те одоо нийгэмд одоо ээлтэй юу байна одоо бүгдийг хамтдаа хийж байгаа. А тэгээд миний хувьд болохоор аслагдсан зүргүүдэд бас 11-12 дугаар ангийн хүүхдүүдэд одоо англи хэлний хичээлэг одоо чадхаараа зааж байгаа. А тэгээд тэрнээс одоо бас онлайнаар зааж байгаа юу? Тий, онлайнаар арай заагаагүй нөө. Ягд бол нөө гэр ороод байгаа те аслагдсан дүүргийн хүүхдүүд чинь интернет гэдэг интернет бас нөгөө девайсууд байхгүй. Одоо энэ цаг тахлын үеийн одоо энэ цаг тахлын үед чинь аслагдсан дүүрг болон хөдөөнийхөн чинь 1 анги 50 хүүхдэд байлаа гэхэд 20 сугал 30 сухгүй нэг гэж штеп. Тий, яг үнэ. Тэр бол ерөөсөө интернет нөгөө ухаалаг хэрэгслүүдээс нь бүрэн хангалт байхгүй учраас сэцүү байгаа л та те. Тий. Тэрэн дээр юу гэж бодож байна? Яг мэдээж энэ нөгөө өөрөө нийгэм эдийн засгийн холбоотой. Тэгээд одоо маш их ядуурл бас байна те. Тэр болгон одоо хэрэгцээг хангаж чадахгүй шүү дээ хүмүүс одоо ард иргэд маань. Тэгээд одоо олж байгаа орлого ямар байгаа байлаа те. Одоо яг энэ цар тахлын үед одоо маш олон компаниуд дампуурж байна те. Одоо хуваарай бизнес эрхэлж байгаа өдрийн одоо орлогоор амьдралынхаа одоо амьдрал амжиргаагаа авч явдаг одоо иргэд маань өөртөө одоо тийм боломжгүй болцсон байна те. Маш хүнд тусч яана л гэж харж байгаа те. Гой кофе байна те. Өглөө бол би ажлыг кофегоор эхлүүлдэг шүү дээ. Тийм шүү. Ер нь бол одоо манай баялаг бүтээгч чинь өглөө их хэрэгт гарч хамгийн баг ороо ажилласаа бууж байгаа шүү дээ. Тэгэл хаас уусан цайдэргүү, амралтын өдөргүү ингээд ажилдаг те. Бүх юмдаа ингээд яг нэг ажилдаа ингээд фокус шдэг те. Тэгжөөс тэр амжилт олж байгаа шүү дээ тийм үү? Яг бие зүг зүтгэж ээж те. Тасралтгүй ажиллаж. Тасралтгүй зүтгэж ээж. Тасралтгүй ажиллаж ээж амжилт олдог. Тэгжөөс тэр олон хүний чаленж төрж ээж, улс нийгмийн татгала, татвараа төрж ээж, тэр байрны төрөөсөө төрж ээж гэдэг юм уу те. Маш олон юм үүрч явдаг. Тэгээд ар гэрээ амжилт байна. Тэгээд зөндөл юм байна те. Өглөө тэгэл эрт басаал нөх хагсаан бүтсэнгөө ажилладаг учраас заримдаа өдөр хит хэдрүүлээ гэд айгүй илбэг тохиоллоор асууд шүү. Тэг. Өдөрт энэ ойр цаг хитэн цаг ажилладаг. Аа тэгэл одоо бол нөгөө корона гэд нөгөө хөл хорой их эрт эхэлж байгаа учраас 11 цаг гэрте орчод байгаа. Түүнээс хойш ер нь бол шөндөл орондоо 11 цаг. Шөндөл орно. Орч нэг хандлал тэгэл. Тий. Ер нь бол манай баялаг хөтэйчд болон үндэсний үйлдвэрлэгчүүд, найз хоо нэгжүүдтэй чинь бүгд л ерөөсөө тийм л тэ.
Тэгээд баярууд арчна гэд орлогоо хийдэг тий. Тэгээд хагас хүсэн зэрэг амралтын өдрөөрөө бас ингээд ажилдаг тий. Тэгээд бас илүү цагаар ажиллана бас ажилтаа цалин гайгүй цалин өгч гэл тий. Танах ер нь ажилтдаг хэсэс ажилтаа ер нь бол яаж бэлтгэдэй яаж сонгон шалгуулж авдгий. Манайх ч нөгөө эвчлэн инженерийн салбар шүү дээ. Инженерууд одоо ажилдаг. Тэгээд инженерууд маань анхнаасаа хамтдаа надтай нэг баг болоод аягүй олон жил ажиллаж байгаа. Тэгээд үйлдвэр дээр мэдээж нөгөө үйлдвэрийн ажил гэдэг бол инженерууд, үйлдвэрийн операторууд гэдэг бүгднийг сургаж авсан манайх өөртөө. Тэгээд манай инженерууд маань бүгд Итали, Герман, Оросд бас ингээд цогтойноотой хамт адлага хийгээд тэгээд би өөрөө ажилчтаас авч яваад аягүй их нөгөө туршлагатай болгоод адлага хийлэгдэг. Одоо Европт юу эргэлтийн те Азад юу байна гэдэг энэ нүдийн нүрэ бас хамтдаа нээж өгдөг. Тэгээд бид нар өөрсдөө сургалтаа өөртөө хийгээд үйлдвэрийнхаа бүгд тоног төхөөрөмжийг бүгдийн суулгуул, суйрлуулад өөртөө суйрлаад өөртөө дадлага хийгээд тэгээд Оросоос хүн ирж одоо машины мас суулгаж өгсөн. Тэгээд өөртөө бүх ажилчдаа сургаад одоо ч гэсэн ерөн шинэ ажилчид ирэнгүүт бүгдийн сургалж авдаг. Гол нь сэтгэлдээ л хүн байх хэрэгтэй гэдэг тийм. Ер нь бол одоо эдийн засгийн хямралтай жилүүдэд бас нэг жоохон аж ахуйн нэгжлүүд ажиллах бас жоохон хэцүү байх шиг байна тийм. Тэгээд одоо энэ бас төсгээс бас хөнгөлтэй зээл тусламж өдрө олгоод бас одоо бас ардсангуу бас нэг үе бодвол бас боломж байна л та боломж олгож юм. Тэгээд энэ олгож байгаа боломж нь бас жижиг дунд үйлдвэрлэлтэй ингээд нэг тэгш хөрөхгүй бол одоо шинэ одоо Японы, Солонгосын хаттын дурсыг харахаар бол том жижиг гэж ялгахгүйгээр бүгдэнд нь жигд зээл өгжөж эдийн засгаа босгож ирдэм байлээ л дээ. Тэгэхээр хэдхэн томхон том компани нуруунд дэр бүх эдийн засаг явахгүйгээр жигд одоо том жижиггүй өөрө хүлээдэг том жижиггүй ингээд нэг тэгш бодлогоор явдаг учраас бол ингээд айгүй сайн хөгжтөл юм бидэг ийм үйлдвэрлэл нь өөр чин судалгаагаар бол одоо яг юу гэж ямархуу юм харагдаж байна ер нь олон улсын ингээд ийм үйлдвэрлэлийн харахаар тэгээ одоо Европт бол яг ингээ жижиг дунд үйлдвэрлэлийг ингээ хөгжүүлэх стартапууд бас байгаа да тий. Стартапуудыг дэмжсэн маш том бодлогууд байдаг. Тэгээд энэ нь болохоор эхний одоо 2-3 жил нь стартап нь одоо яг юун дээр тулгуурлаж хийж байгаас шалтгаалаа. За бүр Азад бол одоо технологи цорилцсан стартап байхan бол тэрийг бүр ингээ 100% дэмждэг тий. А тэрэн дээр нь маш том баг бүр тавьж өгдөг. Үн төлбөргүйгээр менежмент нь хийж өгдөг. Ингээд энэ бизнесийг ингээ доктортой байлгаад өсөлтөд оруулаад байгаа. Тэгээд татвар мэдээч одоо энэ бүх бодлого нийгмийн даатгал юу байна те цалин сав энэ төр маш том хөнгөлтүүдийг бий олгож өгч байдаг. А герман жишээлбэл одоо зөвхөн стартапыг хөгжүүлдэг ингээ банк байж те. Зөвхөн тэрэнд зориулагдсан банк одоо байгаа байхгүй юу. Тэгэхээр манайд болохоор яг жижиг дунд ч юм уу одоо зээл олгогддог одоо энэ баялаг бүтээгч нарт зориулагдсан юм банк бас баймаар байгаа байхгүй юу. Тэрэн дээр зөвхөн хөнгөлтөд хамрагдаж байдаг. А давхар манайх одоо ингээ менежментийг хийж өгдөг те. Яг бол залуучууд дээр бас алдахгүй байх гэж байхгүй бизнес дээр бол заавал алдаж яаж сургамж авч явж яадаг а тэгээд тэр том оо бизнесийг ч юм уу стартап ап эхлүүлж яхад бид нар бас бизнесийн зөвлөгөө өгч юм аргаад байхгүй менежментийн зөвлөгөө өгч яадаг ийм том багууд бас байх хэрэгтэй юм байна гэж харж байгаа а тэгээд миний судалгаагаар болохоор жижиг дунд дээр эрхцөө орчин би маш их судалж байгаа тэгээд мэдээж энэ эрхцөө орчинг судлаад ингэхээр юу нь болохгүй болж байгаа нэгэд ингэхээр бүхэл бүтэн энэ өөрөө институттэй өөрөө асуудал байгаа байхгүй юу. Тэгээ ганцхан жижиг дундын ганцхан санхүүгийн ч юм уу жижиг дундын ганцхан хуулийн ч юм уу ингээд хэсэгчлээд ингээд харахаар аваа судлалаар судалж болж байгаа. Тэгээ зөвхөн тэрийг шийдлээгээд бусад юмнууд нь шийдэгдэж байгаа юм биш байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ өөрөө бүтэн тогтолцоо маань өөрөө буруу байна. Энэ тогтолцоо ч өөрөө зөв явж ийж одоо тэр чигтээ одоо энэ зөв одоо тогтолцоо бий болох юм байна л гэж хараад байгаа. Тэгээ. Жижиг дунд үйлдвэрлэлийн зах зээл энэ ч нэгэл бичил болоод жижиг болоод дунд болоод тэгэл том компани болох ёстой шүү дээ тий. Тэгээ энд бол одоо өөрөө бас ингээд залуучуудтай зэрэгцээд, эрчүүдтэй зэрэгцээд барилгын салбартаа одоо мод модын хэлний салбарт одоо өршөлдөж дээ тий. Ер нь хэцүү байдаг уу? Аа мэдээч нөгөө энэ ч тий. Энд ч өөрөө нөгөө нэг ё ер нь эрчүүдийн салбар л та. Тэгээ яг үйлдвэрлэл юм ялангуяа энэ модын эдлийн үйлдвэр гэдэг бол эрчүүдийн салбар лу тэгээд айгүй том гар зоригтойгоор гар дөрөөд орсон. А тэгээ мэдээч нөгөө хүн ингээд хөгжөөд явах тусам улам амархан болдог те. Гаргалгаанууд одоо маш гоё болж ирдэг. А мэдээч бидний үйлдвэрлэл аваа явж байгаад нөгөө хамгийн том хүндрэл нь гэх юм бол мэдээ санхүүгийн хүндрэл гэдэг байхгүй. Энэ том үйлдвэр дунд чинь явж явахта да заавалчгүй дундаа санхүүжилт нэмж орж ирэх хэрэгтэй болдог те. Бүтцийн хувьд те цалин нийгмийн даатгал бид нар маш их хөрөнгө оруулалт гаргаад үйлдвэр байгуулчихж байгаа байхгүй юу.
Тэнгүүд төрөөс ямар ч дэмжлэг байхгүй. Ядаж ихний одоо хэдэн жилийн татвараас чөлөөлөх хэрэгтэй байна, тэ. Одоо бидний харж үзэх хэрэгтэй байна. Нийгмийн дадгалаас чөлөөлөх хэрэгтэй байна. Одоо ингээд ковид гарснаас хойш бас одоо манайх тэ цэгийн газраас тог тэглэлээ, нийгмийн дадгал дээр хөнгөлт үзүүллээ. Эдгээр маань бас мэдээж биднэрт бол бас асар их одоо дэмжлэг болж ийн л доо нэг талаараа тэ. Тэгээд аль болохоор энэ одоо өвчнийг даван туулаад бизнесээ авч үлдэхийг хичээж байгаа. Тийм, ер нь одоо манай монголчууд төдийгүй дэлхийн нийтлэл 2020 онд цар тахал гэдэг өвчнөд тэмцлээ тэ. Одоо энэ 21 онд бол одоо вакцин гараад ирсэн. Одоо ард бүгдээ вакцинжуулаад эдийн засгийн аврахын төлөө бүх улс орнолоо тэмцэл эхэлж штэ тий. Тэрнтэй адилхан Монгол улс бас эдийн засгаас эргээгээд 10 их найдын хөтөлбөр гаргаад хэрэгжүүлээд явж байгаа. Энэ хэрэгжүүлж байгаа хөтөлбөр нь жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэгчдэр нөгөө бичил үйлдвэрлэгчдэр иргэдэд олгоод жигдхэн олгоод явчаасаа яг тэр нөгөө Солонгос, Япон болон Хятадын жид дунд үйлдвэрлэлээ босгож ирсэн тэр арга туршлага олон улсын туршлагуудыг ингээд нэвтрүүлээд ингээд явчих юм бол бид нар одоо энэ эдийн засгийн томхон хямралыг бол хамтдаа давж чадна гэж харж байгаа юм л да. Тэг яг үнэ. Тэр дээр л одоо манай үндэсний үйлдвэрлэгч нар чинь ажлын байрыг бий болгоод зүтгэж байгаа хүмүүс шүү дээ. Худалдаач тас ялгаатай тий. Ажлын байрыг бий болгож байгаа нэмэн үүртэй шингээж байгаа тий. Тийм онцлогтой. Тэг бид нар чинь бас аль болохлоор нөгөө ажилчтай орон тоогт хандахгүй хичээж байгаа. Тэгээд ковид гарснаас хойш бол одоо нэг ч ажилчнаа бас одоо орон тооны цамтгалд оруулаагүй явж байгаа. Тэг аль болохоор тэг ер нь нэмэгдүүлэх зорилгоор явж байгаа. Тэгэд өнөөдөртөө бид нар ашиг олох биш. Энэ одоо энэ хүнд хямралыг даван туулчих юм бол тэрний цаана одоо маш том боломж байгаа учраас тий энэний гарцыг одоо бүгдөө хамтдаа даван туулчих гарна. Ерөнхий бинт итгэгч сарнай цэцэгт мэдчилгээ. За одоо кластер систем ярьсан чинь та бүхэн манай одоо нөгөө модны хэдэл ингээд дандаа европ технологиор тавилга үйлдвэрлэж байгаа шүү дээ тий. Босод компаниудтайгаа нэг тавилгын болон барилгын компаниудтайгаа яаж хамтарч хөшөж ажилладаг? Мэдээч нөгөө барилгын салбар одоо маш их хөгжиж байна. Барилгын салбарыг хөгжиж байгаа хэрэг бид нар бас давхар ингээд үйлдвэрлэлийн тавилга үйлдвэрлэлийн салбар маань ингээд дагаад хөгжөөд байгаа. Тэгээд сүүлийн одоо яг 5 жил бол бүр эрчимтэй хөгжиж байна. Тэгээд залуучууд аягүй интерьерээ сурдаг болсон байна. Тэгээд интерьер дизайн одоо тустай ингээд компаниуд тустай гарсан байна. Тэгвэл бид нар нөгөө интерьерийн залуучуудтай хамтарч ажиллаад тэд нар маань одоо интерьерийн зураг гаргаж байгаа тэгээд бид нар үйлдвэрлэлээ явуулж байгаа гэгч нэ тэгээд хамтарсан одоо ажлууд маш их хийгдэж байгаа. Аднаас импортер маш их тавилга орж ирж байгаа шүү дээ тий. Энэ бас нөлөөлж байгаа юу тий. Одоо манайхан одоо өөрсдөө уулна үндэсний үйлдвэрлэгч нартаа тавилга одоо офисын тавилга шиг гэдэг юм уу гэрээхэн тавилгуудаа захиалчмаар байгаа шүү дээ тий. Тэгэхээр гадаадын импортын тавилгыг нөлөө их авч ирдэг байх шиг байна. Мэдээж нөгөө урд хөвшөөс маань одоо асар их хямд зах зээл байртай. Тэгээд хямд зах зээлээс нөгөө хямдхан бүтээгдэхүүнүүд орж ирж байгаа. А манайхан болохоор нөгөө хуучин одоо дандаа бэлэн бүтээгдэхүүн авч хэрэгэлдэг байсан. Одоо л нөгөө одоо яг хийлэгт гертэ тааруулж өөрийнхөө одоо хүсэж байгаа дизайн загвараараа тааруулж хийдэг үе одоо л эхэлж байгаа байхгүй юу? Ер нь сүүлийн 5 жил л эрчимтэй одоо явагдаж байна. Монголчууд ч бас нэг үе бодох юм бол хадаас шүрэг бүрэ бид өөрсдөө үйлдвэрлэдэг болсон бай. Болсон байгаа шүү дээ, тий? Бас өдөртэйг бас хамтарч ажиллана шүү дээ. А яг хоо нөгөө яг одоохондоо бол нөгөө шүрэг болтны үед бол бид нар яг хамтарч ажиллаж чадахгүй байгаад. Яа тэгэхээр бид нар өөрөө нөгөө стандарт тавьсан. Одоо Европын стандарт тавьсан учраас нөгөө хийж байгаа одоо тоноглолууд маань яг тэр евро одоо шүрүүпнүүд хэрэгэлдэг байхгүй юу. Тэгэхээр яалтчгүй тэр шүрүүп болт одоо бид нар Герман, Италиас авахаас өөр арга байдгүй. Аа нөгөө барилгын салбар дээр бол одоо яг тэр нөгөө хийж байгаа шүрүүп болтуудыг асар их хэрэгэлдэх юм байлээ. Тий. Тэгж явж байгаа. Одоо энэ төрөөс олгож байгаа 3 жилийн хугацаатай 3 хувийн хүүтэй зээлээс авах төлөвлөгөө байгаа юу? Судалж байгаа юу? Төлөвлөгөө байгаа, судалж байгаа. Тэгээ бид нар ч нэг хамаг байгаа хөрөнгөө барьтан тавиад банкндаа аль хэдийнэ зээл авцсан. Аа тэнгуүтээ одоо энэ 3 хувийн зээл авч иж бид нар ч өөр одоо асар их нэг хүүгийн юмнаас багасч байгаа байхгүй өрнөөс. Тэгээд авах гээд хүсэлтэд өгцөн. Аа тэгээд банкнаас болохоор яг дорвитоос хариу хэлэхгүй байна. Тэгээд судалж байна. Аа тэгээд үгүй дахиад энэ 3 хувийн зээл рүү яаж орох вэ гэхлээр яг дахиад нэг зээл шинээр авах гэж байгаа юм шүү. Бүх материалаа бүрдүүлж өгнө гинэ. Аа тэгээд энэ чинь өөрөө бас айгүй нэг бодлын бас айгүй цаг хугацаа алдсан. Өмнө бүрдүүлээд өгсөн байгаа даа. Өмнө бүрдүүлээд өгсөн дата бааз чинь ингээ банкнууд дээр байж ахсан байхгүй тий. Системд орсон. Яг бол энэ цаг үетэйгээ нийлж ахлахгүй байхгүй. Манай өөрөө одоо энэ засгийн газар ч юм уу тий. Одоо энийг одоо ийм цаг үетэйгээ нийлүүлээд ухаалаг болгомоор байгаа юм л да. Тий.
нэг бодлын одоо бас ингээд зээл тусламж гаргаад ингээд 10 их 80-аас ингээд 2 их 80-д нь жижиг дүндрөө ингээд салбарлуу ингээд шилжиж байгаа шүү дээ. Тэр би анх ингээд яригдал эхлэнгүүт нь судалж эхэлж байгаа байхгүй. За, тэгээ миний докторын сэдв дээр ч бас орж ирэх сэдв үү, тэ. Тэгэд ер нь яах вэ? Яаж авах вэ, тэ? Бид нар энэ дээр ямар юу одоо материал бүрдүүлж яаж авах юм? Бидэрт ямар ашиг байна, тэ? Мэдээж ашигтай юм чинь, тэ? 3% одоо хүүтэй гэдэг чинь. А тэгэд материалуудаа яах вэ гээл. Тэгэл ингээл асуудал эхэлж байгаа. Одоо бас миний эргэн тойронд байгаа бас янз бүрийн үйлдвэрлэл худалдаа найм эрхэлдэг найзууд байна л да. Тэгэд ингээд харангууд зээл гаргаж чадахгүй байна, гарахгүй байна. Янз бүрийн материал нэхэд байна. Хүн болгонд тулгарч ин доошогоо жижиг дундынханд бол тэгэд гарж байгаа зээлүүд маань эхнээсээ яах вэ? Нөгөө банкуд маань эрсэлээ бодоод одоо боломжтой нөө эргэн төлөлт сайтай компаниудаа өгж ирсэн байгаа байхгүй юу? Барьцаа сайтай компаниудад өгж өгөөд үү? Өгөөд байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө жижиг дундуудад ч орхиж байгаа. Чинь нөгөө жижиг дундууд ч дахиад орхигдчихэ. Өмнө нь бас ямар асуудлууд гарлаа те. Яг тэр асуудал битгий хүрээсэй л гэж одоо итгэж найдаж сууж ил. Тэгээ одоо миний яг одоо энэ хийж байгаа баялаг үүтэн ш нэвтрүүлгийн зорилго нь бол ингээд нөгөө бизнес эрхлэгч нар ажилчдаа удирддаг, санхүүгийн удирддаг зорилт зорилгоо ингээд мэдүүлхийн тулд ингээд одоо маш их чармаад ажилладаг те. Гол хүмүүс ш одоо үүсгэн байгуулах захирлууд бол те. Тэгээ тэр хүмүүстэйгээ дараа нөгөө жаргал зовлонгоо ярьж байгаа байхгүй. А ингээд ярьж явсаар байгаад нэг 50-100 одоо хөөж очин орсны дараа бид нар ингээд том энэ дээр нэг ассоциац юм уу одоо тийм байгуулах гэдэг. А тэр нь өөрөө эргүүлээд нөгөө жижиг хүнд бизнесийн нэг одоо ингээд нэг сургалт явуулдаг юм уу одоо ингээд үйл төрүүдэд танилцуулаад арын одоо шин залуучуудыг тэрээр ингээд одоо гаргаж ирэх те. Тийм ирээдүйн одоо бас тэмх хөш зоригтой нөө хаваа хуваалцах байхгүй. Тэр бол аягүй үнэтэй зөвлөмжүүлж шүү дээ. Тиймэрхүү юмнууд ингээд задлуулаад манай төсөлд ингээд өргөжлөөд ингээд явах юм байгаа. Ер нь бол улсын хэмжээний юм их баялаг бүтээгч холбоод ер нь хийгээд байна шүү дээ. Ер нь ч бол яг нэг засгийн газар хийх ажил шүү дээ. Яг үнэн тийм. Засгийн газар одоо салбарын яамны хийх ажил гэх тээ бид бол яг хэл мэдээлэл учраас бас дөрөвдүгээр засгийнхаа үүргийг бас гүйцэтгэж одоо нэгэн хариуцлын хүрээнд оролцож байгаа байхгүй юу. Тэгээ энэ бүгдийг бас ингээд ол нийтэд одоо харуулаад дэлгээд тээ энэ болж байгаа бүтж байгаа тээ болохгүй байгаа юм бас шүүмжлээд ингээд явж байгаа бас танаа хамт олон маш их баярлаа. Тэгээ бидний нөгөө одоо яг энэ үйлдвэрлэлийн процесс яг энэ жижиг дундын салбар одоо сайн мó тий одоо бүх туршлагуудыг бас бусдад дэлгэж харуулна гэдэг бол бас айгуу том давуу тал л та. Яг үүтэй жижиг дундын салбар зөвхөн Монголч биш олон улсын хэмжээнд бол заавал засгийн газар төрн одоо ингэж бодлогоор дэмжиж чирж явдаг салбар юм байна лээ тий. Айгуу чухал салбар байгаа байхгүй тий. А тэс айгуу боломжийн компанич бол өөрөөсөө банкаас зээл аваад хөрөнгө оруулалтыг хийгээд маркетингийн төлөвлөгөөнийхөө дагуу зар сурталчилгаа хийгээд ингэ өөрөөсөө явчихдаг тий. Тэгээд жижиг дунд дээр ч юм бол айгуу их асуудалтай. Тийм болохоо заавал төр оржж хүчтэй болдоор дэмждэг. Болдоор дэмжиж, тэгжээж өөрөө энэ чинь тэгээ эдийн засга өөрөө яг нөгөө манай эдийн засгийн 80% авч явдаг, нуруунд дээр авч явдаг салбарч юм бол жижиг дунд байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр энд захиалга ер нь яаж авдгийг одоо нөгөө брошюр байдгүй эсвэл одоо эндээс үзэж байгаа шууд дурын захиалгах уу тий? Одоо ингээд бид нар болохоор аль болохоор ингээд бүх тоноглол загваруудыг гаргах хичээдэг. А мэдээж нөгөө хязгаарлагдмал 1 2 3 гэж хязгаарлалтмал байдаг. А тэгээд ерөнхий байга бүтээгтүүнүүдэд харуулахын тулд бид нар өөрсдөө загвар гаргаж ингэ тавьж байгаа. Тэгээд энэ ч ярэл захиалгаа өгвөл тоноглолтойгоо танилцаал. Тэгээд ерөнхийдөө ийм юм архивт хиймэ нэг ойлголтоо аваад а тэгээд маад бас нөө маш каталогуд байдаг. Одоо айлт хийгдчихсэн зургнууд бүгднийн файл олгож үлддэг, хэрэглэгчтэй санал болгодог, айдиа өгдөг юм санаануудаа бүгд. Одоо энэ дандаа гоё модерн загварууд байгаад тийм шүү дээ тий. Тэгээ ер нь бол өөр одоо бас янз бүрийн шинэ үүсгэн одоо сүүлүүд юу санал болгож байна. Жишээ нь одоо нэг хүүхдийн ингээд зураг мураг модондоо гаргадаг болсон гэсэн тий. Тий, манайха одоо айгүй хөрхөн хавтан дээр, тавилган дээр одоо принт хийж байгаа, зургууд хийж байгаа. А зургууд маань одоо нэвтрэл сайтайхан болоод шууд ингээд хүүхдийн өрөөнд ялангуяа хэвлэл хийж байгаа. Манайх өөртөө нөө GA гэдэг нэм хөрхөн Монгол хүүхд зурулсан. Энэ манай нөгөө брендинг одоо хоёр Монгол хүүхэлдэйн киноны баатар зурулсан байгаа. Тэрийгээ ерөөхдөө хүүхдийн өрөөнд хэвлэл болгож өгч хэвлүүлээд байгаа. Тэгэхээр танаас одоо ингээд офсих байх уу, дандаа гэр авахын тавилгууд уу? Бүх төрлийнх байна. Офсих, гэр авах уу, зочд буудал, унтлахны өрөө, тэгээд одоо ямар жанр байна, бүх төрөл нь. Бүх төрөл байна тий. Одоо загвараасаа шалтгаалаад бүгдийг хийж байгаа гэсэн үг. А ганцхан маад классикл байдгүй. Зөвхөн ер нь яг европ стандартын дээр модерн тал руугаа. А ирээдүйд нөгөө бодгийн үйлдвэр оруулж ирэхлээр одоо классикийг хийнэ гэдэг байгаа чинь. Тэгээд тэр лайнаа судлаад тэгээд аль болохоор бүр автомат бодгийн үйлдвэртэй болох гэж хичээжээ. За тэгээд танаа үйлдвэр бол одоо нөгөө европ технологиор дандаа Монгол ажилчид тий. Одоо дизайныг Монгол залуучууд гаргаж ийн. Монгол хүмүүс одоо үйлдвэрлэж байна тий.
Тэгээд эцсийн одоо энд ингээд бүтээгдэхүүнээ ингээд тавиад борлуулж байна. Ер нь бол одоо Монгол хүмүүсийн одоо захиалга одоо ямар юм захиалга хийж хүсэлтэй байгаа юм те. Тэр одоо хүслээр нь хийж өгдөг юм биш те бүгднийгийн тийм үү? Тийм хамгийн сүүлийн тэр хүний сэтгэл ханамжийг л бид нар үйлдвэрлэдэг байгаа. Тэгээд сүүлийн үед хийж байгаа тавилгануудын онцлогоо бас жоохон тайлбарлаж өгөх үү те. Тийм одоо ер нь сүүлийн үеийн залуучууд бас ер нь энгийн болсон тий бас айгүй симпл юм уртаа болсон байгаа. А тэгэд нэг олон чимэг байхгүй. Ерөнхийдөө бол ингээд нэг өнгөөр дагнс хийсэн тий одоо бид хоёр яг ардталтайгаа тавилах шиг ингээд нэг өнгөөр дагнс. Энэ манай Итали одоо хартангаар хийсэн тавилга байна. Тэгэд илүү хөнгөн маягаар амьдардаг болсон байлээ. А тэгэд мэдээч нөгөө айл эдгтэд бол ажлын одоо тавцан шиг хэрэгтэй тий маш гол тий гол байлдааны талбар чинь энэ шүүдтэй тий гал гоё текен дээр том орон зай дээр гоё хоол хийх тэгээд зочныроо хараад цогтой харьцах тийм харьцаануудтай байх амьд байх юм одоо хүсэл тэмүүлэлтэй болцсон байлаа. Тэгэхээр чинь хуучин бол нөө ээж аав нар чи хоолыг л буруу хараал ингээд зогсчдаг байсан бол одоо бол хвчлэн зочинтойгоо хамт ингээд яранга хоолоо хийдэг ч тийм үү тийм айлын эцэгтэй нар явна онцлогод ингээд генерашнад байгаа бас өөр болцсон байлээ тийм. Тэгээд бас нөгөө сүүлийн үеийн барилгуудын ингээд залуучууд маань хвчлэн жижиг метр квадраттай а байрууд худалдаж авдаг шүү дээ. Тэн дээр бид нар аюу симпл ингийн тэгээд одоо минималист маягийн бас тавилгуудыг сүүлийн үед аюу их үйлдвэрлэж байгаа. Тэгээд залуучуудад зориуллаад гэсэн үг тийм. Тэгэхээр онлайнаар ямар захиалгууд захиалх хэрэг орж ирдэг вэ? Онлайн захиалга. Онлайнаар юу Facebook маш хүчтэй хөгжиж байгаа харагдаж байгаа Монгол. Тэгээд Facebook-оор маш их захиалга өгдөг. Тэгээд бид нар нөгөө админуудтай тэгээд яг нөгөө захиалга өнгөт яг холбогдоол холбогдоол тэгээд захиалга нь аваа явцдаг. Тэр хүмүүс нь өөрсдөө зурга таанад өгөх үү эсвэл одоо энэ байгаа бэлгийн бүтээгдэхүүн авъя гэдэг юм. А бэлэн байгаа бүтээгдэхүүн авна гэдэг айл таарахгүй л тэгэхээр заавал бүх одоо нэг ширхэг захиалга болгоо яг тэр айлдаа зориулагдаж хийгдчихэж байгаа. Тийм үү. Тэгээд танай одоо ингээд сошиал нетворк төр ажилдаг бүр орон тооны хүмүүстэй гэсэн үг үү тийм. Хүмүүстэй. Тийм. Тэгээд одоо банк одоо өдөр шөнө хөгжүүлэлт хийгээд явж байгаа тийм. Хөгжүүлэлт хийгээд одоо нөгөө яг онлайнаар захиалга аваад тийм. А сүүлийн үед нөгөө залуучууд маань маш их завгүй болсон. А тэгээд ч нөгөө зайнаас нөгөө харьцаж байгаа учраас одоо корона гэдтэй зайнаас харьцаж байгаа учраас ер нь зурга онлайнаар тохироод тийм бид нар зураг гаргаж өгөөд шийдээ. Тэгээд хоёр талаасаа ярилцаж байгаа зургнуудаа гаргаж байгаа. Тий, одоо яг нөгөө цаад тахал өвчин хичнээн аюултай ч гэсэн бас нөгөө талдаа бас шинэ боломжуудыг олгоод боломжуудыг ингээд тийм цагийг товчлоод хүмүүсийн одоо ажлыг товчлоод байгаа байхгүй юу? Бас давуу тал байна тийм. Цаар тахлын үед байгаа ч гэсэн тийм. Ерөнхий вент итгэгч сарнай цэцэгт мэдчилгээ. За энэ одоо тавилгауд гаргахад эдгээр эн чинь дандаа модерн хийцийн тавилгуудыг танах үйлдвэрлэж хэрэгжтэй өгдөг юм ба штэ тий. Тэгэхээр одоо биш одоо би нэг тавилга захиалгаа л өөрөө зурга оройд ороод ирэх юм бол зургийн дагуу та бүхэн ажиллах уу тий. Тэг ин яг одоо энэ дизайнер чиг чухал юм шиг ба штэ тий. Маа дизайнер бас та заавал зураг барих чинь ирэх шаардлагагүй. Өөрөө нэг санаагаа хэлсэн тий. Тэг санаагаа хэлээд би яг ийм өнгө төрхтэй яг ийм юм хийлгмээр байна гэд. Тэг дизайнертайгаа аягуул одоо ярилцаж ойлгох нь чухал тий. Яг хүсэж байгаа юм а яг тэр чинь бодит болгож таны одоо тий биллээ олно гэдэг шиг тий зургийг гаргана. А тэгээ хамтдаа бүх өнгөөдөө сонгоод, материалуудаа сонгоод та өөр олон зураг авдирч болно бас. Би нэг ийм зургнуудыг ингээд алаад ирсэн ийм санаанууд байна гэд. Тэр чинь энэ хэсэгт нь энийг оруулмаар байна. Тэр хэсэгт нь тэрийг оруул. Ингээд холиод аягүй гоё баяжуулаад тий гоё загвар гаргаад өгнө. Манайх бас нэг интерьерийн компани залуучуудтай хамтарч ажилладаг. Тэгээ интерьерийнхэн маань яг үүгээр барилга дээр одоо гоё барилгын компаниудтай бид нар чинь том том барилгын төслүүд дээр ажиллаж байгаа юм чинь. Барилгын компаниуд дээр интерьерийн зургийг гаргаад өгч чинь тэр компани маань интерьерийн. А тэгээ бид нар яг тэр зургийнхаа дагуу энэ чинь үйлдвэрлэл чинь гэх. Жишээ нь зарим нэг дослог байна уу? Одоо үйлчлүүлэгч нарын одоо ингээд сонин сатаа юм захиалж ийсэн тий. Одоо яндрил юм хийж байгаа сайтс офсын болон тэр ах хүн тий. Захиалгын дараа манай одоо захиалагч нар би царын ганц баймаар байна л гэдэг. Тийм үү. Яг царын ганц юм ээ л одоо тэр хүний сэтгэл ханамжийг л бид нар үйлдвэрлээд байгаа байхгүй юу. Зөв зөв. Одоо гэртээ царын ганц эсвэл офс дээр царын ганц тий. Яг тийм л юм захиалт юм байна шүү дээ. Хөвчлөн тийм үү. Яг тэр хүний одоо юунд тааруулаа, загвар тааруулаа, тэр хүний хүсэж байгаа одоо тэр материал өнгө төрх юм бүгднийг бид нар 100% гаргаж өгөх хичээдэг. А тэгээ мэдээж яг нөгөө зарим нөгөө өнгө одоо хавтангийн сонголтын үед бас мэдээж хязгаарлагдмал байдаг л та. Тэгээд манай өнгөнд бас баригддаг. Тийм үү, юм та нар энэ үйлдвэрлэл орон нутгаар нөх төлөвлөгөө хэрэг байдیں۔ Орон нутгаас захиалга ирдэг. Тэгээ орон нутгаас яг захиалга ирэхлээр нөгөө замын зардлын хувьд бол нөгөө үнэтэй байдаг. А тэгээд яг нөгөө тухайн захиалагч маань өөрөө яг ярилцж байгаа тохирхан бол бид нар орон нутгаар захиалга хийдэг.
Яг нь дэлгүүрийн салбар бол одоохондоо бол бас жоохон хязгаарлагдсан л учраас яг Улаанбаатар тал төвлөрч ажиллаж байна да. Одоо энд нэлээд олон дизайнер сууж байна шүү дээ тий. Бүгд тэрэл одоо тус тусын л одоо дизайн гаргаж байгаа юу тий. Одоо бүгд одоо айл алганы захиалгыг тус тустай. Тий. Бид нар ч нөгөө нэг өөртөө дотор ингээд програмчлалцсан. Програмаар тэгээд инженер нь бол яг үйлдвэрлэлийн зураг зурна. Тэгээд үйлдвэрийн дарагтаа тэгээд барилга дээр бас барилгын одоо инженер гээд бас дагаж явж байдаг. Энэ бол өөрөө хоббигаар хийдэг ажил гэсэн тий. Тий, энэ яг миний хобби шүү. Хобби нь одоо сургууль болоо сургууль нэг мэрэгжил эзэмшээ тэгээд бас хоббигоо бас ажил болгоцсон тий. Тэгээд ер нь бол хоббигоор ажиллана гэдэг чинь илүү бас их урам зоригтой байдаг уу? Яг өөрөө сонирхолтой учраас яг өөрөө энэ өнгөн дуртай учраас өөрөө юм тавилах хийх юм дуртай учраас яг энэ салбар руу бүр ингээ эргэлт цогцлолтгүй орчиж байгаа юм л да. Тэгээд хүний бас нэг дуртай юм гэдэг чинь бас айгүй чухал гэдэг юм байна. Яг хүн яг дуртай юм аа яг 100% сэтгэлээ гаргаж ажилладаг байгаад байгаа байхгүй юу? Магадгүй нэг жишээ нь одоо би ээж маа. Ер нь одоо энэ салбарт ажиллаж байгаа энэ залуучуудтай ер нь юу гэж зөвлөх вэ? Одоо энэ бол хүн салбар л эмгтэй хүн орчод эрчүүдтэй энэ зэрэгцээд үз тарж штэ тий. Энэ зах зээл дээр тий. Монголын зах зээл чинь их өрмөц штэ тий. Өрмөц одоо юмуд их авэс их шаарддаг. Их авэс шаардж байгаа энэ зах зээл дээр амьд үлддэг тий. Тэгэхээр өрөөч хөвд бол одоо юу зөвлөх вэ одоо энэ залуучуудтай энэ мэдээч нөө бид нар нөө вин вин зарчмаар ажилладаг тэгээ байнга хамтарч ажилладаг бусад компаниудтай бусад бүх залуучуудтайгаа тэгээ аль болохлээр одоо нэг шинэлэг юмны ханаас таагаар одоо суралцъя гэж хэлсэн тэ тасралтгүй мэдээч одоо асар их хөдөлмөрийн одоо цаанал одоо энэ үр дүн гарч идэг тэгээ тасралтгүй суралцах хэрэгтэй. Бид нар шинэ технологитой одоо хөл нөлөө алхахын тулд ингээ байнгын нөгөө интернет орчин сууж идэг шинэ технологид судалж идэг. Багасаа нэг дадал авсан байгаа шүү дээ. Би нэг уншчихад ээж чинь төв намаасанд ажиллаж байсан намынсан орохтой байнга ном уншсараад тэгээд айгүйх ном уншдаг тэгээд намын мөрөө хөвгөөд ингээд олж идэвчээ юм уу та тий. Магадгүй тэр бас айгүйх нөлөөлсөн. Биш нөө гэрте ганцаараа байж чаддгүй хөвгтахгүй юу. Тэгээ жоохон бахта. Тэгээл ерөөсө хичээлээ тараал ээжи ажил дээр төв намын сан дээр ерөөс өдөр чинь өнжиж идэг. Тэгээ тэр чинь ингээд асар хэдэн зуун мянган номын дунд дотор байгаа ингээд нам уншаал ингээд байж байгаа. Энд чинь өөрөө яг ингээд хүмүүжлийн ингээд дадал болцсон байгаа гэдэг. Тэгээд манай ээж аваар чи өөртөө бас яг оо бас оюуны хүмүүс те. Энэ өөрөө гэр бүлийн бас хүмүүжил нөлөөтэй байхаа гэж боддоор. Тийм байна. Тэр чинь орчин их гоё орчин байгаа шүү дээ те. Их гоё орчин төрсөн байна. Тэгээд дээр нь одоо өөрөө айлын ганц охин юм уу да? Тий. Тий. Ганц охин юм шиг үү? Ганц охин тий айлын ганц. Тэгээд ганц айлын ганц охин их эрх мөртлөө номын санд төрхилж өссөн юм. Тэгээ ер нь манай ээж аваа үед нь социализмын үедтэй бид нар ч нэг тийм минийхийг эрхэлж өсөөг хүмүүс ахгүй тий. Ээж аваа хоёр ажилдаа тэгэл имээдэр туслан ингэн тий одоо нөгөө яг ингээд бүх юм тансаг юм гоё одооных шиг бэлэн биш байлаа шүү дээ тий. Яг л тэрний хойноос ингээд хичээдэг хөдөлмөрлөдөг байсан тэр нийгэм бас өөрөөсөн баха. Танай аав чи ямар мэрэгч вэ? Манай аав бокс спортын мастер. Тэгээд цагдаагийн офицер. Тэгээд цагдаад одоо яг бүх одоо 20 хэдэн жилийн зарцуулсан. Тэгээ манай аав бол бурхны оронд одоо байгаа. Аа. Манай энэ захирлууд үүсгэн байгуулагч ингээд ерөөсөөл ингээд өдөр шөнөгүйл байнгын нөгөө нэг бизнестээ анхаарч ийж тэрийг тордж ийж цаашаа хөгжүүлдэг. Тэгээ тэрний ард чинь ингээд нөгөө маш их нөгөө үүрэг хүтээсэн байгаа. Цалингаа цаг хугацаанда тавих хэрэгтэй. Нөгөө ажилчид чинь бас нэг маслуулаа шийдэхэд бол бас янз бүрийн одоо лизинг хийсэн ч байд юм уу эсвэл одоо хэрэгтэй зээл авчихсан байх юм уу хугацаанд цалин тавихгүй бол давхар давхар асуудал цаана ингээ үүсчих гээд байгаа учраас амьдрууд нь явж байгаа. Амьдрууд нь явж байгаа учраас маш өндөр хариуцлагатай. Зүгээр харахад бол нэг захирал нэг үүсгэн байгуулагч болох цаана араасаа маш их ингээ нэг үүрэг хариуцлага үүрч явж байгаа учраас энэ дэр бол одоо нэг захирлуудыг маш сайн болгоор дэмжих хэстэл гэж миний хувьд үзээд байдаг байхгүй. Тийм тэр бас аюу чухал бид нар ч нөгөө ганц өөрийнхөө амьдралыг биш одоо энд байгаа бүхэл ажилчдын амьдралыг нуруунд дээр үүрч авч явдаг учраас тэгээ бараг өөрийнхөө гэрэг мартцсан байдаг шүү дээ тийм өөрийнхөө амьдралыг та хэд ингэ болгож байгаагаараа бараг хоол байвал болж гэнэ үе яаж юм тэгээд ерөөхд нь ингэж маневрлж харчаад яг гол бүх цаг хугацааг одоо бүх одоо анхаарлыг ажилчдаа компанидаа зарцуулаад байдаг байхгүй юу. Ерөнхий бизнес этгээгч сарнай цэцэгт мэдчилгээ. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгт урьж оруулсанд баярлалаа. Тэгээд дараа баялаг бүтээгчдийн хаана одоо тий одоо хувь нэмрээ оруулаад тий бас
таны сая ярьж байгаа айгу том юм одоо юм би болгоно гэдэг энэ дэр нь бас сургалттай зохион байгуулах ч юм өөрийнхөө ноу хавыг одоо заахад одоо 100% бэлэн байгаа шүү тий. Залуучуудаас сургаж заах дуртай. Тэгээд өөрөө бол их мундаг манлайлагч өсгөө байлээ. Тэгээд цаашаага энэ олон үйлчлэн үйлдвэрүүдийг өргөжүүлж тэгээд түүний хийсэн шиг импортыг орлох үз тийм үйлдвэрүүдийг дотооддоо бий болгож байгуулах тийм том зорилго байна шүү тий. Одоо энэ чинь 20% нь л өөртөө үйлдвэрлэж 80% нь импортоор орж иж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ импортын орж иж байгаа бараа бүтээгдэхүүнд Монголд үйлдвэрлэх, тэнд дээр Монгол хүн ажиллах, Монгол хүмүүсийн захиалгын дагуу бүгдийг хийж өгөх гэдэг чинь ажил их зөндөө байна тий. Тэгэхээр маш том зах зээл рүү орцсон байна. Улам илүү хэмжээ гаргаарай гэд танд болон танаа хамт олонд ажиллаа амжилт хүсье. За өнөөдрийн баялаг бүтээгч подкастаа хамт байсан сонсогчдод та бүхэндээ баярлалаа. За манай подкасттай хамтарч ажиллахыг хүсэх юм бол 99.4.475 гэсэн утсаар холбогдно. Мөн одоо миний YouTube сувгийг subscribe хийж бас намайг дагаарай гэж өгөх хүсэж байна. За ингээд дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.